Та 40-с дээш насныхан алга болж байж улс өгчнө гэсэн. Тайлбарлаач. Юу сатаг? Мөнгө тооцлаач дээ. Бати, чи мөнгө эсвэл? Төрөвч карманд байсан байна. Одоо яах юм бэ? Гурван кэнтийн дамж ажилласан шүү дээ. Түр аргалч би гари хулгайчаас төрөвч аваад ирье. Ирхэн бүдэд үзэгчтэй. Манай шавааны 2 дугаар ангийн авармаар байвал дор хаан багны данс руу сэтгэлээрээ мөнгө хийгээрэй. Гүйлгээний утган дээр нэрээ бичснээр таны нэрийг кредит дискээр оруулах болно. Хамгийн их хандуулсан 10 хүний нэрийг шавааны дундуур зарлах болно. Танд амжилт хүсье. Манай нэг өвөөг явах байдэ. Хөтөө ганцаар амьдэрдэг. Ядаж байхад хамгийн ойр байдаг айл 200 км-ийн цаана байдаг. Үс ногоо чөлөх таврах гэж байсан газар байсан. Би ч дуртай дургуу тэтгэхийн тоног үлдэхэр болсон. Йо, пистаа минь. Бэжи, жоохон ярилцъя. Яаж нэ анда? Нар шимкээс өмнө ирээс. Шавны цаг боллоо. Та нар ажиллая гэж. Энэ хөшиг мөшигч яасан бэ? Ийм зэвэрлэгэ гарантийлдэй штэй.